Өнөөдөр Яг маа юм унттай унтсан биш. Унттай 7 3 3. Ха, ямар баян юм бэ? Баяны баяжсан биш. За. Та юу хийж байгаа? Тэрний цайгаа хийж байгаа. Цай чанаж. Ямар цай? Гоё булуутай цай. Булуутай. Янз янзын булууны яста ядаргаад хэлсэн цай чанаж байна. Чөмөхтэй. Тийм биш үү? Сайхан булууны яста ядаргаа тайлсан. Янзын сайхан цай чанасан байна. Шинэ хоёрны өглөө. Өчигдөр за хаагуур. Нүцгэн шалын гэж яв. Өчигдөртэй хаагуур. Өчигдөр голоор яваад бүр Манхай ороод тэгээд ирээд цоожийнхоор ороод, цогийнхоор ороод, баярынхаар ороод тэгээд явлаа та. Өнөөдөр хоёронд нэг айл гэсэл маргааш өдөр Улаанбаатар хотын зүг гэлтэрэнд яв. Сурагч одоо шалан нугуулсан та дөрөв сурагч. Янзтай сайхан цай чанаж. Энэ ямар нөх вэ? Аа, энэ одоо нэг жоохон юм Өмчүү. За, ээж хаашаа гараад ирэх вэ? Ээжийн цайныхаа дээж өргөчөөд ирлээ. Өө за. За, сайхан булууны ястай сайхан цай чанаж байгаа юм байна шүү дээ. За, та юу хийж байна? Нүцгэн шалдан хүний зураг аваад. Сайхан амар уу? Сайхан. За. Амар сайхан боллоо. Өөрөө 3 цаг. Өөрөө 3 цаг болж. За, сайхан амар уу? Өмдөө хагас хус татаад босч байсан юм даа хүмүүс. Тэр надаас аваагүй. Яа. Юу? Уцуу. За. Амралт хэр зэрэг болов? Ядруу өчигдөр хаагуур юу? Ядарсангүй айл хэсээрээ сайхан л явлаа. Өглөө та хоёр ямар эрт орж ирж байна? Бид хоёр чи ажлаа амжуулаад гэр оронгоо цэвэрлээд орц гадаа түлээд. Аа. Хамаг ажлаа амжуулчхаад одоо хүрч ирж. Мм. Жиндээ одоо дараагийнхаа цагаалга энд ээ. Аа. Та хоёрыг ирэхэд манайхан ямар байдалтай байж байна? Манайхан таг нойрон дотор ол байж билээ. Аа наа наа. Манайхан таг нойрон Ой, миний өр байж. Аа. Өглөрчих гээл юм. Аа, тэргүүрээс нөгөө махаа чи хөшиглөөд сайхан гоё мах гаргачихсан. Тэгээд бид тэр хүмүүсийн хөшиглөж. Аа, шинэ халбага авсан. Аа. Аймар Аа, хөшиглөн хийж өгөөч. Одоо юу чи юу чи юу Хоёр далаа.